Улсын хурлын сонгуулийн 75 дугаар зоригт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Батбаярын Ундрамаа болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа Утган Сүхнаар Сонгон Хайрхан дүргийн хамгийн олон хүн амтай 22 дугаар хорооны иргэдтэй уулзаж санал бодлоо солилцлоо. Уулзалтын үеийн автоцамын 1-р игнээгээр зөвхөн нийтийн тээвэр автобус болон зөвшөөрөгдсөн такси явуулахар заасан хуваарай нийтийн тээвэр эрхлэгчдийг ялгуурсан хэрэг гэдгийг онцоллоо. Тиймээс 1-р игнээгээр хуваарай нийтийн тээвэр эрхлэгчдийг зорчдог болох саналыг нэр дэвшигч Ундрамаад иргэд хэлж байсан юм. Ард иргэдийн ажилтай байр гэж айл өрх болгоно руугаа чиглэсэн өнөөдөр үүд хаалгаан бариад байгаа 61 мянган аж ахуй нэгжийг нээлгэхийн төлөө бид бас ажилланаа. Хотын даргаа явуулаад байгаа каунти болохоор ингээд 1-р игнээр яваад иж болдог. Ард түмнийх болохоор явж болох байждаг юм болов уу? Адилхан каунти явах нь шүү 25 өдрийн судалтай. Тэгэл одоо энэ мэдчлэнгээр одоо байнгын татварын дарамтнд одоо жилээс жил болгоно татварын дарамтнд өртөж явна да. За улсын хурлын сонгуулийн 75 дугаар зоригт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Ундрамаа болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа Утган Сүхнарын 22 дугаар хорооны иргэдтэй уулзсан уулзалтанд 300 гаруй иргэд оролцсон байна. За уулзалтанд оролцсон иргэд намын мөрийн хөтөлбөрийг нийгэм ард түмэн лүгэ чиглэсэн сайн хөтөлбөр болсныг онцолж байлаа.